Сандрахана ингээд та бүхэндээ нэгэн үнцэн ажилтны зарын талаар танилцуулах гэж байна. Энэ ажил нь харж байгаачлан Осакад байрладаг. За 5 хүнийг авна гэсэн байгаа. Ажлын одоо ажил нь болохоор Java Engineer төрлийн ажил бөгөөд за ажиллах цаг нь 9-18 цагийн хооронд, цалин нь 230 мянгаас 450 мянган хооронд авах боломжтой. За тэгээд энэ нь бонустай. Бөгөөд за Япон хэлний өдөр тутмын харилцан яриатай байхад та энэ ажилд орох бүрэн боломжтой юм аа. Та энэхүү ажлыг сонирхох бол манай компани удирдлагт оролцоод мессежэнд хагас өдөр орох боломжтой.